Өнөөдөр би та бүхэнд Wi-Fi төхөөрөмж яагаад унтрааж асах шаардлага гардаг талаар тайлбарлах болно. Та унтахгүйгээр хэдэн цаг байж чадах вэ? Удаа хугацаагаар унтахгүй явснаар хүний бие организмд өөрчлөлт гарч, биеийн дархлаа сулрах, ажлын бүтээмж бурах, юмсыг амархан мартаж санах зэрэг сэтгцэд нь нөлөөлдөг байх юм. Тэгвэл яг үүнтэй адилхан танай гэрийн цагаан төхөөрөмж гэсэн удаан хугацаагаар тасралтгүй асаалттай байснаар санах хой буюу RAM-ны ачаалт ихсдэг. Ингэснээр хэвийн ажиллагаа нь алдагдах шалтгаан болдог байна. Бас нэг шалтгаан нь төхөөрөмжөд тоостой битүү орчинд удаан хугацаанд асаалттай байх юм бол халалт үүсч ажиллагаа нь удаашилдэж штэ. Мөн хэд халуун болон хэд хүйтэн газар байлгавал чип болон сипүүд халалт бас хөрөлт үүсч хэвийн ажиллагаа нь алдагддаг байна. Төхөөрөмжийн үйллийн системийн шинжилэл болон системийн шинжилэлийн үед заавал цагаан төхөөрөмжийг унтрааж асаах шаардлагатай байдаг. Яг гэвэл төхөөрөмж санаас ирсэн шинжилэлийг хүлээн авахын тулд унтраад дахин асах үедээ шинжилсэн гормыг хүлээж аваад шин тохиргоогоор ажилдаг гэсэн үг юм. Тэгэхээр төхөөрөмжөө унтрааж асаах нь ямар учиртай болохыг та бүхэн мэдэж авлаа. Дангад цагаан төхөөрөмж шигэлтгүй таны утас, таблет, компьютер зэрэг бусад бүх төхөөрөмжөд ч гэсэн дээрх асуудал тулгардаг. Тиймээс үр дүндээ энэхүү аргыг асуудал тулгарсан тохиолдолд хамгийн түрүүнд хийгээрэй. Univision хөтөч өргөж танаа гэр бүлийн туслах байх болно.